Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг бол хууль зүйн байнгаар хүлээж авах боломжгүй гэдэг ийм шийдвэр гаргасан. За яагаад ингэж шийдвэр гаргасан бэ гэхээр шүүхийн шийдвэрийг иргэдийн хурлууд хилцэж өөрчлөх тухай асуудал ерөөсөө багхгүй. Шүүхийн шийдвэр бол эцсийн шийдвэр. Тэгвэл нөгөө талдаа иргэдийн төлөөлөгчдийн хурал та адилхан ард түмний сонголт бол бас эцсийн шийдвэр байна. Сонгуульт албан тушаалтнууд байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч, улсын их хурлын гишүүн, аймаг нийслэл дүүрэг, ийм иргэдийн төлөөлөгчд гэсэн ард түмний сонголтоор гарч ирсэн ард түмний мандаттай ийм албан тушаалтнууд байна. Энэ хүмүүсийг илгээж байгаа сонгогдох тэр эцсийн шийдвэрийг бол Монголын ард түмэн гаргасан. Тийм учраас ард түмний сонголт бол мөн өөрөө эцсийн дээд шийдвэр байдаг. Энэ шийдвэрт сая хэлсэнчлэн одоо улс төрийн зорилгоор нэг саналын зөрүүтэй одоо юм ойролцоо байх үед тэр засгийн газрыг авах засаг даргаыг авах энэ одоо улс төрийн одоо шийдвэрт нэг шүүгч халдах ард түмний сонголтыг засварлах боломжийг олохтой холбоотой процессыг хөлжсөн байна. Тийм учраас тэр гимбуруугийн асуудлыг нь бол иргэдийн хурл шийдэхгүй шүүхийн шийдвэр эцсийн явдгаараа явна. Энэ шүүхийн шийдвэр гарсантай холбоотой ард түмний мандатыг хүчингүүд тооцох буюу ард түмний сонголтыг цуцлах гэсэн үг. Энэ шийдвэрийг бол тухайн ард түмний төлөөллийнх нь байгуулга нь өөрө гаргадаг. Цаад утгаараа ард түмэн нь гаргадаг байх үндсэн хуулийн утга өөрө үндсэн хуульд бас шингэсэн байгаа юм. Тухайлбал аймаг нийслэлийн хурал дээрч тэр Монгол улсын ерөнхийлөгч улсын их хурлын гишүүд дээрч тэр шүүхийн шийдвэртэй гарсантай холбоотойгоор тухайн мандатыг цуцалж огцруулах чөлөөлөх эцсийн шийдвэрүүдийг улсын их хурл гаргахаар хүчлэгдсэн байна. Үндсэн хуульд өөрт нь байна. Тэгэхээр энэ бол өөрө үндсэн хуулийн их сурвалжтай тайлбартай ийм зүйл байгаамаа. Тийм учраас одоо үндсэн хуулийн цэцгийн шийдвэрийг хүлээн зөвшөөрөх боломжгүй гэсэн хууль зүйн байнгын орооны болон төрийн байгуулалтын байнгын орооны саналыг дэмжиж өгөхийг гүшүүдээс хүсэж байна. Баярлалаа. За одонгийн цогтгөл гүшүүн